Цаг үеийн нөхцөл байдлаа холбогдуулаад улсын хурлын гишүүн Жаргалмаа Виктори найзуудынхаа дунд одоо өрнөөс хандив айна. Өнөөдөр бид нар бас нэгтгэж дүгнээд цугларсан мөнгийг сонгоны хайрхан дүүргийн удирдлагуудад шилжүүлж өгөх гэж байна. Тэгээ сая энэ амралтын өдөр Жаргалмаа гишүүн Виктор бас хамт сууж байгаа бүх одоо өөрсдөө таньдаг мэддэг найзууд найзуудын группүүд рүү энэ лайвыг хийсэн байгаа. За лайвын гол зорилго бол сонгоны хайрхан дүүргийн 27-р тойрог буюу 17 хорооны бас амжиргааны баталгаажих төвшнгөөс доогуур орлоготой айл өрхүүдэд энэ хандив тусламжийг яг энэ бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжүүлсэн энэ хүндхэн цаг үед үзүүлэх гэдэг ийм зорилго төвшүүлж ажилласан. Нийгмийн хамгаалал хөтөлбөрийн яамнаас тогтоосон амжиргааны баталгаажих төвшнг тогтоодог оноо баалын системээр 250 онооноос доош оноотой 9200 гаруй одоо айл өрх сонгоны хайрхан дүүргэд байдаг. За өмнө нь бас манай сонгоны хайрхан дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Хоёг Баатар, за сонгоны хайрхан дүүргийн засаг дарга Алтан Шагаа, за сонгоны хайрхан дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч нар, за мөн сонгоны хайрхан дүүргээ сонгогдсон их хурлын гишүүд, нийслэлийн удирдлагууд, төрийн албаагчид ингээд хамтдаа бас ийм хүмүүнлэгийн ажлуудыг хийсний үр дүнд энэ 9200 гаруй айл өрхүүдээс 4200 гаруй айл өрхүүдэд улаан загалмаа тийм ээ хамгийн гол бас зохион байгуулсан байв. Энэ байгууллагууд 4200 гаруй айл өрхөд хүнсний болон бусад эдзүүлийн тусламжуудыг үзүүлсэн. Энэ ханд цуглуулах хүмүүнлэгийн үүсэд нэгдэх хаянд одоо сэтгэлээсээ нэгдэж орсон найзуудаа талархлаа илэрхийлье гэд өнөөдөр энэхүү бичлэгийг хийж байна. Би хамгийн түрүүнд энэ манай цогцэрэглэн гээ найздаа бас талархлаа илэрхийлье. Одоо манай найзууд бүгд ээвэ гэж ярьдаг. Ээвэд баярлалаа. За мөн нэгэн зүгтгээд манай найзуудын клуб байдаг. Бид энэ хүмүүлгийн ажлыг их олон жил одоо бас хамтарч хийж байгаа юм сайхан найзуудаа. Бид бүр хар нялхаасаа хүүхдээсээ найзлсан энэ найзууд маань бас бидэрт их сайхан сэтгэлийн дэмжлэг үзүүлж мөнгөнд тусламж үзүүлсэн байгаа. Олон ч ажлууд дээр хамтарч ажиллаж байгаа. Тэгээ найзуудаа баярлалаа. Манай Богигээд найз байдаг одоо Жаргалмаа Виктори хоёулангийн сайн таньдаг. Манай Боги бас их том сэтгэлийн дэмжлэг үзүүлсэн. Боги доо гэр бүлд нь бас эрүүлгийн хамгийн сайн сайхны хүсье. За хам богд Кашмири хамт олон бас дэмжлэг үзүүлсэн. Танаа хамт олны бас ажил үйлс улам их өөдөө дэвжин дээшлэх болтугай гэдэг хэлий. За манай Төвдөөгээд найз ус мөнгөн тусламж ус үзүүлсэн. Манай Жаргалмаагийн одоо хуурай дүү өвөртөрийн хамтлагийнхан бас за манай одгүй найз ус дэмжлэг үзүүлсэн. Огид баярлалаа. Хүний ерөөсө тус гэж багддаггүй манай Жаргалмаа гишүүний өөрх нь туслах төгс жаргал хүртэл ингээд цалинга энэ удаагийн хандивт өгөө гэдэг ингээд хандуулсан байна. За манай онон чимэг Жаргалмаагийн найз бид бас сайхан нөхөрлж байгаа энэ онон чимэг гэдэг ингээдтэй хандваа өргөсөн байна. За сонгоны хайрхан дүүргийн спорт хорооны жудо бүхийн тасгалжуулагч Лосон Бүрүү маань бас бидэрт хандив өгсөн. Сонгоны хайрхан дүүргийн спорт хорооны чөлөө төхийн тасгалжуулагч Баатар тусламж үзүүлсэн байгаа. Мөн буудлагын олон улсын хэмжээний мастер Оюун бас энэ хандивт нэгдэж оролцсон байна. За манай багийн найз Даван юм бас ингээ мөнгөн тусламж энэ ариутгал халдваргүйжүүлэлтийн тусламжийг үзүүлсэн. Тэгээ өчигдөр ороо нэлээ олон хүмүүс бас надтай сонслоор холбогдсон, жагатай бас холбогдсон баг тий. Бид бол өнөөдөр ингээд нөгөө хандив нэн яралтай хүмүүстэй хүргэх хэрэгтэй байгаа учраас хандивынхаа энэ ингээд зогсоосон. За тэгээ энэ мөнгийг сонгоны хайрхан дүүргийн онцгой комиссийн дансаар дамжуулаад та хүн хороо хороогоро энэ түгээх ажлыг зохион байгуулна гэдэгт одоо итгэлтэй байна. Хамгийн гол нь энэ тусламж маань яг эзнээ болох хэрэгтэй. Яг байгаа онд очих хэрэгтэй. Яг энэ хүнд үед бүр гал алдчихад байгаа тэр айлуудад нэг хэдэн өдрийн ч гэсэн одоо хоол хүнсний төлөө төлсний юм тусламж болж очно гэдэгт итгэлтэй. Үнэхээр одоо яг энэ хандив айныг найз нөхдөдөө л хандаж бид нар уриалсан байгаа. Тэгээд энэ уриалгыг бас дэмжиж бидэнд бас сэтгэлийн дэмөө өгсөн бүх найзуудаа баярлалаа. Үнэхээр энэ хүнд цаг бүгдээрээ бид хүнд гээд гараа өмгөө суугаагүй бүгдээрээ юм оо сэтгэлийн дэмөө өгөөд
ядарсан нэгэндээ бүгдээр хамтдаа ингээд тусалж байгаа бас та бүхэндээ дахин талархлаа илэр хэлье. Энэ бол зөвхөн найз зөвхөн урайлсан урайлга байсан шүү гэдгийг хэлье. Улсын хурлын гишүүд чи өөрсдөө яасан юм бэ гэдсэн. Нямбатар сайдын хувьд би 2 хувьд нэг оо бага мөнгөө бариад 20 30 сая төгрөгөө бариад тэр нэг цөөхөн айлд хүрхээс илүүтэйгэр олон айлд хүрэх юмсан гэсэн энэ зорилгоор бас найзуудаа урайлсан гэдэг би дахиад хэлье. Амны халтаа зүгээд гараа хариутгаад болж игэл гадуур дотор явахгүй өр хөвгдүүдтэй хамт байгаарэ. Бүгдээрээ эрүүл инх байх юм бол юу ч бүтэж чадсан шүү гэдэг дахиад хэлье. За ойлоо. Энэ юу вэ? За ойлоо ойлоо. Бид нар одоо айлаар явъя гэсэн чи тийм ээ нөхөл харийн үед чи бид нар хамаагүй айлаар явж болохгүй шүү дээ.